Өн эртнээс уламжлан ирсэн өлзий тэгшрөөлөөр учирч би та хоёртоо хаан бугуйвч хатан сүхүжийг ижилсүүлэн хосоор амьдрахын жамаар амьдралын нандин сайхан бүхнийг хамтдаа дуулах хайрын тан тангаргийг батламжлая. Энэ мөчөөс эхлэн та хоёр эхнэр нөхөр боллоо. Өргөгнийхээ галыг бадраасан, өвөг дээдсийн удмыг залгасан, аав ээжийнхээ хүндэтгэлийг хүлээсэн ашид мөнхөд дуусах өдрөө хунгаан өргөж хүслээ хэлээ, хугаа татаж хайраа шивнэ.